Hi guys. Би сайхан У И И А тавьсан чинь буруу болчихлоо. Анвар Ибрахимтай Би одоо хинээс Ши Цзиньпин зүгээр энтэйгээр гэж харж байна. За, түүнчлэн Камбожтай их хийх ажлын хүрээнд Камбожийн хамт байгаа нөхцөлийн ажил. За, Камбож бол өөрөө харьцангуй одоо Би жоохон байхдаа ингэж хумаалсан ийм бодлого баримттай. байсан. За, энэ байдал мэдээж Америкийн Нэгдсэн Улсын одоогийн засаг байгууллагад харагдахгүй байгаа учраас манай Камбожийн хувьд Вашингтон энэ өсвөрийн Яа, яаж байгаа дарагдах гээд байгаа. За, гэхдээ Хятадын хувьд үнэхээр одоо Америкийн Нэгдсэн Улстай худалдааны маргаантай байдал шийдэгдлээ ч гэлээ Трампын засаг даргын төдийлөн одоо Эрдэнэ чимэг багштай эсэндээ анги гэсэн байхгүй манайхан. Гадаад бодлогоор хийж байна. За, гэхдээ АСЕАН улс орнуудын хувьд Дональд Трампын Энэний урд дараа миний бол нууц юм заяа. харилцаагаа мөн төдийлөн энэ төлж чадахгүй ийм төлөвтэй байгаа. За, сүүлийн жилүүдэд АСЕАН-тай хийсэн Хятадын худалдаа буурч байгаа энэ байдал бол мэдээж Хятадын салах юм болж байгаа учраас энэ чиглэлээр мөн залуучууд цаашдаа хамтран ажиллах хүрээнд У И И А сонирхлоо хадгалсаар байгаа ийм жишээ гэж тайлбарлаж Энд байхгүй. байна. За, үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг үргэлжлүүлье. Юм байсан ба. За, Бүгд Найрамдах Солонгос улс Сири улстай дипломат харилцаа тогтоосон байна. За, Сири Солонгосын хоорондын дипломат харилцаа тогтоогүй байсан шалтгаан нь Солонгосыг дэмждэг ийм Лягча. ийм засаг захиргаа буюу тухайлбал Башар Асадын засаг захиргааны бодлоготой холбоотой. За, Бүгд Найрамдах Солонгос улс Нэгээс хасдан 300 дипломат харилцаа тогтоож чадсанаараа 300-аас хасдан нэг тэнцүү 194 улс хоорондын дипломат харилцаа тогтооход байна. Нэгдсэн Үндэсний байгууллагын дэлхийн улс орнууд энэс гадна тухайлбал Палестин болон Гэгээн ширээт улс зэрэг энэний албан ёсны гишүүн болсон мөртлөө бусад улс орнуудтай дипломат 100 100 200 105 106 107 гэд тоолоо бодолтой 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 Мэдээж Бүгд Найрамдах Солонгос улсын хувьд Сиритэй харилцах харилцаа цаашдаа Арабын бүсийн улс орнуудтай хамтын ажиллагааг хүрээнд за Сирийн сэргээн босголт, дайны дараах сэргээн босголт Би нэг хумсаа боломжийг хоёр хүмүүс За, мөн түүнчлэн Солонгосын зүгээс энэ эмнэлгийн бүтээгдэхүүн за болон Хараа хоёр хүмүүстэй штэ би тусламжийг 10 Сири улсад 13 үзүүлж байсан. За, энэ нь бол цаашдаа 13-тай хоёр гартай гадаад бодлого 12 хураатай. чухал гэдэг байдлаар Солонгосын зүгээс л ийм бодлого явуулахад өмнөх засаг захиргааны үед хүртэл баримталж байсан. Баяртай..